Сүнсэнд шингэсэн гимшил өгүүлэг. Сэдваанчиг Сэрэдэн хоёр дөрвөн хантаа утаа өгүүлж дөнгөхөө болов. Нас гэж талийсэн хоёр. Аргагүй л ийм болдог хорвоо байж. Эмгэн дулаан газар өвлжингээд охины доо төвлөж өвгөн уулын мухрын өвлжөөнд отхон хүүгиндээ хоцорчээ. Малын амьсгаа хөх өтгнөөсөө хол өөхөхгүй гэж Сэдваанчиг бүглэрх гэж буй мингэртээ цээж хятнуулжээ. 10 дугаар анги дүүргээд сургуулиасаа завсардсан хоёр ач нь отхон хүү бэр хоёрт нь бүл болохоор тэднийд өвгөнтөө хамт өвлжөв. Хоёр ач отхон хүү бэртэйгээ Сэдваанчигт тун сайхан. Гэхдээ насыг хамт хилээсэн эмгэнэ сэмхэн их үгүйлэн. Тэрсгэн хоёр ач нь дүрсгүйтгэх нь ядарсан өвгөнд халгаа тааж тэсвэрлэе гэж хатуухан шийтсэн учир нүданиж эрх хэрэгүүлсээр өдрийг барна. Хаяа амсхийх зур хоёр ачтаа бүх ярьж шилээ шөргөөж цээж ханхалзуулах санаатай. Уг нь мань ир залуудаа бузгаа барилдаж сумын наадамд төрүүлж байсан агаад бяран багтахгүй бүх болж харагдахын тулд хоолоогоо шахаж бүдүүн дуугарах их идэх гэж мангарлах мөн бөхөрхөө алхаа гიშгээгээр алцгнаж явсан нас түүнд бий. Зөнөг өвөөгөө үүдсэн хоёр ач нь ёргойн. Өвгөн янхэр араг яс хэрзэгнүүснэ юм бараг үцхэ болсон мөндөр шиг хоёр цэнхэр нүдээр ач нарынхаа бие бялдрыг шинжлэн гөлөрч. Таамуу хоёр золигт үг нь бүхийн удам гарцаагүй байх ёстойсэн. Таамуу хоёр золигт үг нь бүхийн удам гарцаагүй байх ёстойсэн гэж сөөнгөдөхөд эцэнхийн нүрт нь утахгүй учрах өглөө мартсан баяргийн хагаад архаг мингэрийн цэр дүүрсэн цээж утахгүй унтрахын дохоо юу гэлтэй ой гутам хэржгэнснэ нэгэн битүүхэн дорой аваа болон тэр цааш хятансаар завхрав. Өвгөн гэр дулаацсан хойно яарамгүй үнтэй. Нэг өглөө хоёр ач нь малдаа явахын өмнө дундаа төмпөнтөө мах тавьчихсан идэж сууснаа хоорондоо шивнэлдэж хөхрөлдөөд байх юм. Өвгөн сэм харуул бүхийн удамт нөгөө хоёр чинь үхрийн бадруун сэр хуг шаах гэж буй бололтой. Ээлжлээд л нөгөө сэрийг нүцгэн нударгаараа дэлсэх юм. Сэр хугардгүй. Дахиад л гөвших юм. Өвгөн зөв дахиад сайн шаа гэж сэмдэмжв. Нөгөө хоёрын гар нь өвдсөн бололтой. Ёо гэд гараа үлээцгэн унам тусан хөхрөлдөж сэрэ хугалж дийлэлгүй гарцгаав. Өвгөн ивэн л олсонгүй дээ. Тэрнээс биш сэр хуг шаатгал юм гэсэн. Би тэгж сэр хугалж үзээгүй. Хоёр хөөмн ивэн л олсонгүй. Миний удамд сэр хуг шаах хүү заавал байх ёстойсон гэж хэвтлээ. Сэдваанчиг босож бэрийнхээ гарын цайг зооглож цагаан тос зөөлөн боов шүдгүй аманда маймарч сууснаа төмпөнтэй мах авч аманда өмгчхмээр зөөлөн юм эргүүлдэв. Тэгтэл хоёр ачийг хугалж дийлээгүй мөлжүүртэйгээ үхрийн сэр нүдэнд тусчээ. Өвгөн сэрийг авч эргүүлж тойруулж үзснэ. Хэрзгэр том ясан гараараа дэлсэж орхитол сэр хуг үсрээд хоёр хэсэг болон төмпөнд тонхийн ойчв. Гайхсан бэрийн нүд орой дээрээ гарснаа. Аава, та яасан мундаг юм бэ гэж
дуу алдахад Сэдванчиг додгорхон жуумалдсан боловч бяранда таарсан хариу үг олсонгүй. Тэгээд эзгүй ууланд өвлжөнгөө уйссан бэр гадаа үхрийн зэл цэвэрлэж буй хоёрт зэлүүд нутагт ховор юмны нэг хөвгөлтөө мэдээ дуулгаж баясгаар нөгөө хугархаа сэрийг нэг нэгээр нь хоёр гартаа олимпийн бамбар мэд мандуусаар гарчгүйлээ. Өвгөн их маадгар хоёр ачигаа хугарсан сэр үзээд яах бол химэн дотроо хөхөрсө хоцров. Зэлний хүүдээс хамж байсан нөгөө хоёр руу бэргэн гүйж очоод хугархаа сэр үзүүлж та муу хоёр үнийг хар. Намайг харж байхад аав ганцхан шаагаад ингээд хоёр хэсэг болгочлоо гэвэл нөгөө хоёр үхтлээ. Инээж үгүй наад сэрий чинь бид хоёр өвөөд мэдэгдэлгүй төмрийн жижиг хөрөөгөр сэм хөрөөдөд арай садгалгүй хөрөөцсөн газраа өөхөр сайн шаваа тогтоочихсон юм. Харин та өвөөд битгий хэлээрээ. Бид хоёр өвөөгөө үхэхээс өмнө ганц сайн баярлуулах гэсэн юм гээд хоёул гэрт уралдан гүйж орлоо. Тэгээд бүх өвөөд өвөө та ямар мундгийн бэ? Та яаж тэр үхрийн сэрийг хугшаа чадваа? Бид хоёр 5 сарвууга бяцартал зөндөө гөвшөөд хугалж дийлээгүй юм шүү дээ. Гэвэл өвөө нь баяртайгаар юмд чинь эвэг гэж бас байдаг юм аа. Дан хар бяраар бүх болохгүй шүү дээ гэж сургамжилсан харцаар мялаажээ. Дүрсгүй уйдсан хоёр ачин өвөө та одоо ийм бяртаа байгаа юм чинь залуудаа ёстой авраг бүх байсан байхаа гэдэг толгоо сэгсрэн магтлаа. Хоёр ачийнхаа магтаалыг Сэдванчиг сонсоод сэтгэл нь хөөрсөндөө умс шиг хөх нүрээ үрчийлгэн хуйлахдаг. Ач нарын хоолоо зангирсан хэдий ч манай өвөө гартаа ямар амар хүчтэй юм бэ гэж шогширсоор. Өвөө нь хөөрч хинхэлцсээр. Үндсэндээ тэр гурав ийхүү наргиж урт төвлийг барж бий билээ. Хавар болж газрын дор бууж дулаарч тараг сүү дэлгэрэх үед эмгэн сэрээд нь хөдөөлж хоёр биенээ сансан эмгэн өвгөн хоёр дөрвөн хантаа юуны төрөв овойлгов. Хоёул тустай амьдрах нэг л ондоо. Сүүлийн жилүүдэд хоёул ялтай ялгүй юмнаас үг сөрмөлцөж муудалзах тэрч байтугай хэрэлдэх болсон гэж. Өвлийн хэдэн сарыг тус тустай өнгөрөөсөн хоёр хөгшин бие биедээ их л ийдэг хэд хоног. Тэгтэл хэрэг биштлээ. Олон хүүхэд аж зээ нараасаа болж тэр хоёрын хэрүүл үүсдэг юм. Энэ удаад бас л тэгжээ. Өвгөн хэнийг зэмлэж, хэнийг буруутгах нь тэр болгоныг эмгэн тас өмөр. Өвгөнд энэ нь их лайт. Эмгэн ямагт өвгнийг үгүйсгэж хүүхдүүдэд зөвтгөн. Хүүхдүүдэд дистраалан зөвтгөж өвгөн тэр болгонд дистраалан буруутна. Хэрүүл ингэж цааш үргэлжилэхэд эцэстээ өвгний төвчээр барагдаж уур нь ориглож байг суух газараа олж ядна. Өөхлөн оволцсон. Хүүхэд бүрээ зөвтгөж өвгнийг буруутгах гэж ухаангүй улайран зүтгэх эмгэндээ хэлэх муу үг олсонгүй. Димийл чи муу төрийн хотхор гэж цоллоо. Хамгийн муу үгээ цээрлэлгүй хэлж өшөөгөө авч буй тэр. Хэрүүл дээр санаандгүй орж ирсэн отхон хүн эргэнэг хаваар идэж уух юм хаянга хоёр бие рүүгээ давшлан хэрэлдэж буй зөнөг эцэг их хоёрыгоо харж яваад бай давшаад бай гэж ташуур өгч дохуурхаад гарч одлоо. Төрийн хотхор гэсэн үгний учрыг эмгэн сайн олоогүйч сүрхий хорсжээ.
Хэрүүлд улангасгаараа давхын төлөө хамгийн муухай хорон үг болж хэлэх гэж хорхоо өсдөг эмгэгний удмын гажиг сэдэрч чи өөрийгөө их сүрхий хүн гэж бодож байна уу? Тэр үхрийн сэрийг чинь хоёр ач чинь төмрийн хөрөөгөөр хөрөөдөж хөрөөцөн ормоо царцуу өөхөр шавж тогтоогоо чамайг дамшиглах гэж төмпөд тавьчихсан юм гисэн шүү. Зөнөг толгой та чи мө хөрөөцөн сэр хугшаачгаад зөнгөө мэдхгүй онгирч хүүхдүүдийнхээ илэг дог болсноо одоо мэдэж ав. Хэлэх үггүй болов хэрүүлчээ. Ичиг гэж хорыг нь малтав. Өвгөн нэг л хачин сэжигтэй. Таг чимээгүй болчихсон гин. Тэр дахиж үг унгасангүй. Хэвтээд өгчээ. Удалгүй өвгний лагшин гинэтэй чилээ ирэв. Хамгийн аимшигтай нь өвгөн буруу харж хэвтчихэд дуухардгүй. Эмгэн ухаангүй сандарлаа. Эр хүнийг ир чадлаар нь басамжилнаа гэдэг ийм аюултай ажээ. Сүүлдээ цөхөрсөн эмгэн өвгөндөө тэр сэр чинь хөрөөдөөгүй сэр байсан юм аа. Би уурандаа чамайг дийлэх гэж хөрөөцсөн сэр гэж худлах хийсэн юм гэж аргадсан боловч Сэдванчиг бас л дуухарсангүй. Өвгөн нь тиймхэн залинд хуурдагдахаар хүн биш гэдгийг сэрэдэн чавганц дэндүү сайн мэдэх тул яаж ч чадхаа боллоо. Өвгөн дуурахгүй буруу харж хэвдсэн чихтэй хэд хоноод 90 наснда амьсгал хураасан юм. Эмгэн орилоод салдаг бай. Би юунд тийм хэрэг хийвэ гэж уйлаад гэртээ хүн ороход дургийцэж гав ганцаараа мэгшхийг гэжээ. Хөөхий тэр чавганц бас удахгүй бололтой. Өвгнөө гомдоогоо явуулчихсан. Өвгөн нь ганц удаач эргэж хараагүй. Ганц үгч хэлээгүй. Ийм их харуулслыг өтөл эмгэнд аахгүй нь төмөн зөвөө. Явах гэж морио имэйлчгсэн өвгөнд хөндлөнгийн ядамгийн шалтак таарвал түүнийг аваад залрах эзэгтэй мөч отож байсныг эмгэн таанч анзаарсангүй. Өчүүхэн удсанд амин дөнгөж торж байсныг мэдсэнгүй. Эмгний харуулсал зүрхтэйгээ цуг мөхдөг болов. Эсвэл сүмсэнд нь шингээд хойт насанд нь буухаалдаг болов. Яадаг болов. Тэнийг тоглоомоо гэж заримдаа бас гайч ирдэг ажээ.